Би бол зарчмын хувьд дэмжиж байна. Тэгээ Бум Очир гишүүнд бас баярлалаа. Уг нь зарчмын юм яриад байна. Хаана энэ дөрвөн одоо багц төсөл байна шүү дээ. Энэ дээр эдийн засгийн хүндрэлийн үед боловсролын чанар хүртээмжийг сайжруулах төсөл гэж нэрлэж байгаа. Тэгээ эдийн засгийн хүндрэлийн үед ч гэ тодотгох нь ч бас юу юм, би бас ойлгохгүй байна. Ер нь зүгээр яг хуу тодорхой хэмжээнд бас энэ боловсролын чанар хүртээмжийг сайжруулах асуудал угаасаа байна. Бид хэд бас улсын төсвөөс болон орон нутгийн төсвөөс чадах бололцоотой хэмжээгээр энэ асуудлуудыг зохицуулаад явж байгаа. За, гэвч одоо бас яг энэ байршлын хувьд одоо бас тэргүүн ээлжинд авч үзэх ёстой анги дүүргэлтийн буюу тэр 30 40 хүүхдээс хэтрээд одоо нийслэлийн хэмжээнд чинь 50 60 одоо хүүхдүүд нэг ангид суугаад хичээлж байгаа юмнууд байна. Гурван ээлжээр хичээлж байгаа зүйлүүд байна. Энэ өөрөө эргээд нөгөө Монгол улсын үндсэн хуулиар заасан сурч боловсрох эрхийг зөрчөөд байгаа асуудал байхгүй юу? Багш нарын одоо хөдөлмөрийг бас мөлжөөд байгаа асуудал нийслэлийн хэмжээнд асар их байна. Тэгэхээр энэ чиглэл рүүгээ бас хэр энэ төслүүд чинь орж чадж байгаа юм бэ гэдэг яг тодорхой хэлээч. Нийслэл дээр одоо яг энэ төслийн хэмжээнд хичнээн сургууль цаашдаа баригдана гэж тооцож байгаа. Хамгийн их одоо зөрчилтэй буюу суудал одоо дүүргэлт гэдэг юм, анги дүүргэлт чинь нийслэл дээр байж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ чиглэл рүүгээ яг хичнээн одоо энэ төслөөр хичнээн одоо сургууль цацралыг баригдах юм бэ? Энийг яг тодорхой хэлээч. Тэгээ нэг юм авдаг бас ингээд тараагаад л ингээд үр ашиг нь мэдэгдэхгүй байдлаар явбал одоо бас хэр зохистой юм бол доо, би сайн мэдэхгүй байна. Энэ дээр Батжаргал дарга яг тодорхой хариулж өгөөч. За, хоёрдугаар асуудлыг нь би энэ Монгол улсын ажиллах хүчний ур чадварыг хөгжүүлэх төсөл гэж тавьчих. Энэ ер нь ямар учиртай төсөл вэ? Ямар салбарууд хамаарагдах вэ? Ер нь зүгээр одоо энэ төслийн үр дүнг хэрэгжүүлснээр юу гэж хараад бас энэ зайлшгүй төсөл хэрэгжүүлье гэж байгаа. Ямар өртөгтэй төсөл байгаа юм бэ гэдэг зүйлийг нэг товчхон хариулаач. Түрүүн бусад асуудал дээр бас Идэрбат гишүүн асуучихж байгаа учраас би давхцуулаад явах уу. Энэ хоёр одоо асуултыг голчилж хариулаад сангийн яамнаас нэг зүйлийг асууя. Энэ гадаадын зээл тусламжийн одоо ашиглалтын асуудал чинь ингээд төсвийн тусгай тогтвортой байдлын хуулийн тусгай шаардлага нийцээд явахгүй байгаа шүү дээ. Тэгээ бид хэд ингээд зээл аваад нэг хууль батлаад тэгээд одоо алийг нь тэргүүн ээлжинд хэрэгжүүлэх үү эсвэл тухайн төслийг хэрэгжүүлэх тухайн жилийн санхүүжилтийг нь олгож чадахгүй дусаах байдлаар гэдэг юм уу, одоо ингээ маш бага өчүүхэн жижиг хэмжээгээр яваад энэ төслүүдийн чинь үр ашиг ашиглалт асар их удааширж байгаа шүү дээ. Ийм байж байхад бид нар ингээд яваад байж байгаа нь болж байгаа юу? Ингээд л аваад л байдаг, аваад л байдаг. Тэгэхээр яг зүгээр одоо бас нэг улсын хурлын нэр бүхий гишүүдээс хуульд явж байгаа. Тэгэхдээ энэ бодлого ингээд зөрчилдөд байгааг юу гэж бодож байгаа вэ? Энэ зээл тусламж болгон чинь хууль байхгүй. Зээл тусламж болгон чинь хуулийг хэрэгжүүлэх ёстой үүрэг хүлээж байгаа гэсэн үг. Тэгээ яг энэ ач холбогдлын хувьд энэ хуулиудыг эрэмблээд энийг нь хэрэгжүүлэхгүй тэрийг нь хэрэгжүүлнэ. Энэ төсөл дээр жишээ нь газрын төсөн дээр 1.7 их 80 төгрөг жилдээ хэрэгтэй байхад 200 тэрбумыг өгнө ч гэдэг юм уу. Ингээ бид хэд ингээд аваад байгаа мөртлөө энэ зээлийн ашиглалт чинь ерөөсөө болохгүй шүү дээ. Тэгэхээр энийг бодлогын өрөөнд ер нь юу гэж харж байгаа вэ? Энэ одоо бас ингээд авдаг бас яад юм бол доо, зүгээр хэдэн жил энэ багцаараа хэрэгжих үү? Энэ асуудал дээр бас нэг тодорхой сангийн яам хариулж өгөөч. Тэгээ гурван асуултанд хариулж өгнө. Батжаргал дарга хариулъя. Дөрөвдүгээр микрофон. За, Батжаргал боловсролын яам гишүүний асуусан эхний хоёр асуултанд хариулъя. Тэгэхээр гишүүний асуусанчлан ээлжийн коэффициент бол одоо хамгийн чухал нэг гол шаардлага үзүүлэлт байгаа. Тухайлах юм бол Улаанбаатар хотод одоо урьдчилсан судалгаа хийгдэж одоо баригдахаар бэлтгэл хангаж байгаа. 17 сургуулийн тухайлах юм бол Баянгол дүүрэг ээлжийн коэффициент 1.8, одоо Сонгинохайрхан Сүхбаатар дүүрэг ээлжийн коэффициент 2.1, 1.6 та одоо ингээд 640 хүүхэдтэй гэх мэтчлэн энэ сургуулиудын ээлжийн коэффициентийг бол энэ тэргуунд авсан. Ээлжийн коэффициент 2 руу дөхөх тусам 3 ээлж рүү орох эрсдэл бол хамгийн өндөр байгаа. За, тэгээ бас улсын төсвийн хэлэлцүүлгийн үеэр ерөнхий хэлэлцээр энэ төслийн санхүүжилтийн ерөнхий хэлэлцээр орж байсан. Тэр үеэр бас улсын их хурлын гишүүдээс гаргасан саналын дагуу бас нэмэлт бас судалгаа хийгээд ялангуяа нийслэл хотод одоо ачаал өндөртэй байгаа зарим нэгэн байршлууд дээр бол одоо нэмэлт судалгаа хийгдэж байгаа. Ялангуяа энэ гурван ээлжийн эрсдэл рүү орж байгаа, орох эрсдэлтэй байгаа сургуулиуд тухайлах юм бол бас Чингэлтэй дүүрэг дээр нэмэлт энэ судалгаанууд хийгдэж байгаа. Яагаад гэвэл энэ улсын төсвийн хөрөнгө оруулалтад бол бас нэмэлтээр зарим нэг төслүүд орсон учраас судлагдаж байсан энэ тоог бол бас нэмэгдүүлэх байдлаар ингэж өөрчилсөн байгаа. За, хоёрдугаар асуулт энэ техникийн мэргэжлийн болон техникийн боловсролын салбараар дамжуулж энэ хөдөө аж ахуйн салбар дахь хүний нөөц. Мэргэжлийн салбарт ажиллах хүний нөөцийг одоо хөгжүүлэх талаар гол зорилго зорилт энэ төслийн хэрэгжилтэнд хангагдаж байгаа. Үндсэндээ бол 20 сая Америк долларын санхүүжилт чиглэж байгаа. Тухайлах юм бол хөдөө аж ахуйн салбарыг чиглүүлж авсан нь өөрөө энэ сүүлийн жилүүдэд хөдөө аж ахуйн салбарын техник технологи, хувийн хэвшлийн хөгжил бол асар хурдацтай явагдсан. Харин яг түүнийг дагасан хэрэгжилт хөдөлмөрийнхөө зах зээлийн эрэлтийг хангах боловсон хүчин бас дутагдaltaй. Түүний гол шалтгаан нь суралцах орчин. Ялангуяа заавал 4 жил бакалавр дээд боловсрол гэлтгүүгээр яг мэргэжлийн боловсрол эзэмшээд 2 жил, 3 жилийн хугацаанд ингээд бэлэн ажлын байран дээрээ гарахад суралцах орчин, лаборатори, за дадлагын бааз, за эдгээр боловсон хүчнийг хангах шаардлагатай одоо орчныг бүрдүүлэх гол лабораториуд, эдгээр зүйлсд бол зээлийн зориулт зарцуулагдахаар төлөвлөгдсөн байна. За. За, ажлын хэсгээс нэмж хариулъя. За, дөрөвдүгээр микрофон сангийн дэд сайд Хулан. За, сайн байцгаана уу, сангийн дэд сайд Хулан Сайнзориг гишүүний асуултанд хариулъя. За, Сайнзориг гишүүний хөндөж байгаа асуудал бас яг тулгамдаад байгаа асуудал мөн үү гэвэл мөн. Бидний гадаад зээлийн асуудал бол өрийн удирдлагын тухай хууль болон одоо засгийн газрын журмаар зохицуулагддаг. А гэтэл ашиглалт болон гүйцэтгэл нь болохоор төсвийн тухай хуулиар зохицуулагддаг. Тэгэхээр энэ дээр бол одоо энэ хэрэгцээ шаардлага бол өнөөдөр яг тулгамдаад байгаа учраас бас ингээд хуулийн төсөл өргөн баригдаад явж байгаа. Гэхдээ цаашдаа бид нар илүү цогцоорон шийдэх ийм хэрэгцээ шаардлага байгаа. За, 1991 оноос 2025 оныг хүртэл нийтдээ бид нар 35.8 их наядын зээлийн хэмжээ баталж ашиглалт нь 21.1 их наяд буюу 14.7 их наядын ийм үлдэгдэлтэй байгаа. Тэгэхээр энэ бол бас нэг талаас одоо уялдаа холбоог хангах, дээрээс нь зээлийн ашиглалтыг бид нар мөнгөн сууриас аккруал суурь руу шилжүүлснээр энэ асуудал шийдэгдэх ийм боломж бий болох юм аа. Тэгээ зээлийн одоо зориултын тухайд бол одоо 91-ээс 99 оны хувьд илүү одоо зах зээлийн одоо эдийн засаг руу шилжиж байгаа шилжилттэй холбоотой ийм зээлүүд байдаг байсан бол 2000-аас 2009 оны хооронд дэд бүтэц бий болгохтой холбоотой. За, 2010-аас 15 оны тухайд одоо эдийн засгийн өсөлтийг даган авах одоо зээлийн хэмжээ бол нэмэгдсэн. За, 2016 оноос 25 оны хувьд бол энэ хэмжээ бол одоо огцом нэмэгдсэн байгаад байгаа нь бидний одоо ярьдаг хөгжлийн томоохон төсөл хөтөлбөрүүдийг гадаадын зээл хөнгөлөлттэй эх усрээр санхүүжүүлэх ийм хэрэгцээ нэмэгдсэнтэй холбогдож ингэж бий болж байгаа гэж ингэж хэлж болно. За, нөгөө талаас энэ хөгжлийн бодлогыг одоо хэрэгжүүлэхийн тулд бид нар ийм санхүүжилтийн эх үүсвэрийг шийдэх ийм хэрэгцээ шаардлага зайлшгүй бий болоод байдаг. А нөгөө талаас нь хөнгөлөлттэй эх үүсвэр олдох одоо байдал нь бас тодорхой хэмжээгээр хязгаарлагдмал байдаг тул бид таны одоо саналыг тусгаад цаашдаа аккруал суурь руу шилжих асуудлыг бас боловсруулад шийдэл гаргаад явъя гэж бодож байна. Сайнзориг гишүүн тодруулна. За, сангийн дэд сайдад бас баярлалаа. Маш чухал юм яриад байгаа байхгүй. Тэгэхээр яг энэ суурь юм луугаа бид хэд бас одоо энэ парламент бас асуудлыг суурьаар нэг зөв болгочих хэрэгтэй. Би биенээ хуурж байгаа юм шиг баахан зээлийн хэлцээр баталчаад яг тэрний нөгөө зарцуулц гүйцэтгэлийг ярих болохоор энэ улсын төсвийн тусгай шаардлагатай холбоотойгоор болохгүй байна гээд явдаг. Ийм нөхцөл байдлууд энэ зээллэгийн үр ашиг, үр өгөөжийг ерөөсөө улам л багасгана гэсэн үг. За, энийг одоо бас өөрийн чинь саналыг 100% дэмжиж байна гэдэг зүйлийг хэлье. Батжаргал дарга, та яг тоо хэлсэнгүй. Энд одоо яг нийслэлийн гэдэг юм хамгийн их одоо сурах эрх нь зөрчигдөж байгаа нийслэл дээр яг хичнээн сургууль цэцэрлэг баригдах вэ гэсэн та юм хэлсэнгүй. Хоёрдугаар Чинбүрэн сайдад би бас нэг зүйлийг хэлж байгаа, хэлмээр санагдаж байна. Энэ туулах чадвартай яг эмнэлгийн тусламж үйлчилгээг үзүүлэх энэ автомашины одоо хуваарилалт дээр төрийн тусгай халбаагчдын эмнэлгийг хамруулж өгөхийг хүсэж байна. Энэ хилчдэд үйлчилдэг. Алс бөглүү газар нутагт байгаа хилчдэд наад захын эмнэлгийн тусламж үйлчилгээг бас. За, Батжаргал дарга нэмж хариулна. За, гишүүний асуултад нэмж тодруулж хариулъя. Тэгэхээр нийслэл Улаанбаатар хотод төлөвлөгдөж урьдчилан судалгаа хийгдэж байгаа 17 сургуулийн Баянгол дүүрэгт одоо 960 хүүхдийн хүчин чадалтай 2 сургууль, Сонгинохайрхан дүүрэгт 320 болон 3 640 960 гэдэг тус тус ийм хүчин чадалтай 4 сургууль, Сүхбаатар дүүрэгт 3 сургууль, за Баянзүрх дүүрэгт 640 болон 640 хүүхдийн хүчин чадалтай 2, 960 хүүхдийн хүчин чадалтай ингээд нийт дөрвөн сургууль, Хаан-Уул дүүрэгт дөрвөн сургууль. За эдгээр нь мөн одоо ээлжийн коэффициент гэж үзээд байгаа 1.8-аас 2.3-ын хооронд ийм өндөр эрсдэлтэй зайлшгүй нийгмийн шаардлагатай авах хэмжээнд байгаа. Гэхдээ бас нийслэл Улаанбаатар хотод бас нэг том бэрхшээл бол энэ газрын асуудал байгаа. Хэдийгээр ингээд маш тулгамдсан. За Жимбүрэн сайд энэ Сайн зориг гишүүний саналыг анхааран үз. За ингээд Аюушаа Ариунзаяа гишүүн.